Эрүүл мэндийн яам, Глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэмцэх нийгэмлэг. BCG вакцин гэж юу вэ? Сүрээг эсэргийлэх өвөрмөц урдчлан сэргийлэлт нь сүрээгийн эсрэг BCG вакцин юм. BCG вакциныг эрүүл, гүйцэд төрсөн яриад төрсний дараа 24 цагийн дотор зөвхөн нэг удаа тусгай бэлтгэгдсэн сувлэгч хийж эрүүл мэндийн дэвтэрт тэмдэглэнэ. Сүрээгийн эсрэг BCG вакцинд хамруулах дүгнэлтийг няраан эмч гаргана. BCG вакцин нь хүүхдийн өхөлд хүргэдэг хүн тэлбэрийн сүрээгээс сэргийлнэ. BCG вакцины эцсийн үр дүнг 1 жилийн дараа үүссэн сорвийн хэмжээгээр дүгнэдэг. BCG вакцины хийлгэсний дараа 4-6-7 хоногт тарьсан арьсан дээр хэсэг газрын ургал үүсдэг. Дээлэгт нь тарьсан газарт арьс улайж, гүвдр үүсээд тэр нь цэвэрүүдэж, хаагаран, товроо үүсж, аяндаа жижиг сорив тогтдог. Сорив үүсч дуустал буюу вакцины хийсний дараах ургал дунджаар 6-17 хоногийн хугацаанд явагдаж дуусах ба дээд тал нь 6 сар ба түүнээс дээш хэтрэхгүй байна. Заримдаа BCG вакцин хийсэн газар өнггүй, толгоб үүсдэг. Энэ бүх өөрчлөлтүүд нь хэвийн бөгөөд ямар нэг иммун бодис хэрэглэх шаардлагагүй байдаг. Амарчих газарт BCG вакцин хийгээгүй тохиолдолд шалтгааныг эрүүл мэндийн дэвтэрт тодорхой тэмдэглэнэ. Нөхөн вакцин жуултыг 2 сартаагаас хойш туберкулиний сорил тавьж сөрөг гарсан тохиолдолд харьяа өрхө, сум, тосгоны эрүүл мэндийн төвд хандан хэлэгнэ.